энэ ажлын хэсэг байгуулагдхыг одоо дэмжиж байна. Ер нь одоо маш олон жил энэ хэрэг ингээд яригадаад явагдаад байна л да. Төрөө манай их хурлын гишүүд бүгд ярьлаа. Тэгээ ер нь одоо манай Монгол улс маань одоо бид нар одоо хүнлэг арчилсан одоо арчилсан нийгмийг байгуулж байна гэж тэрийг зорж яваа. А тэр хөгжингүү хүнлэг арчилсан нийгмийг байгуулахад биднийг хамгаалах тулж түших гол одоо хүч бол хууль шүүх хяналтын байгууллага байх хэвээр зөв хөгжлийг дэмжих энэ тунд босниулах гэмт хэргийг одоо хязгаарлах тэгтэл хууль хяналтын байгууллага маань өөрөө ингээд ийм одоо арчаагууд ампууралд орсон байдлыг одоо манай энэ улс бодлогоороо хууль зүйн яам маань одоо яах гэж байна? Ямар арга хэмжээ юу нэх вэ? Бид нар одоо нийгмийн, эдийн засгийн, эрүүгийн бүх салбарт гэмт хэргийн ийм одоо үүр маш их одоо гэмт хэргийн сүлжээтэй болчлаа шүү дээ. Эдийн засгийн салбарт даач тэр бүх салбарт. За хууль зүйн одоо иргэний эрүүгийн бүх хэргийн одоо том том хэрэгүүдийн ийм одоо бөөгнөрлтэй болчлоо. Тэгээд ингээд манай улс маань ийм гэмт хэргийн одоо улс болчих юм уу? Цаашдаа энэ ямар орчинд бид нар одоо бидний хойч үе өсөж хүмүүжиж амьдрах вэ? Ийм шударга ус гэмт хэргээр дүүрсэн нийгэмд одоо өргөвхтэй бид нар цаашд нь яаж амьдруулах вэ гэдэг асуудал. Тэгэхээр бид нар энийг одоо л энэ илэрч байгаа дээр нь нотлогдож байгаа дээр нь засаж залруулж авахгүй л хизээ засах вэ гэдэг асуудал байна. Тэгэхээр манай хууль зүйн яам нэгдүгээр энэ ажлын хэсэг байгуулах санаачлагыг одоо сая байнгын хороон дээр гишүүд гаргасан би бол энийг дэмжиж байгаа. Ер нь энэ эх орныхоо, улс орныхоо нийгэм эдийн засагт үүрлсэн ийм том гэмт хэргийн сүлжээ, хариуцлагагүй байдал, төрийн өндөр албан тушаалтнуудын нэрхшгээ урвуулан одоо их улс орноо ингэж хөгжлийн одоо ингэж дараа тулдаг энэ бүх гэмт хэргийг бид нар одоо яаж цогцоор нь шийдвэрлэх вэ? Парламент маш олон хууль хийгээл байдаг, олон хуультай. Тэгтэл үндсэн хуулиас ахуулаад бүх хуулиа таахгүй хууль хүчний байгууллагатай болсон улс орн ч одоо ер нь яах ёстой юм бэ? Энийг одоо манай хууль зүйн яам манай одоо төрийн өндөрлөгүүд юу бодож байна вэ? Ийм асуулт байна. За, Нямдорж сайд. Монголд энэ сүүлийн жилүүдэд мафиоз бий болсон нь үнэн шүү дээ. Мафи гэдэг чинь төр, мөнгө хуулийнх нь нийлгэлээр бий болдог юм систем л дээ. Би цаадаар томилогдож байхдаа бичсэн мав бий болсон гэж хэлжсэн. Энэ чинь болчихсоо. Энэ миний чадан ядан зүтгэж байгаа юм чинь энэ мафиозийн структурын нураах гэж зүтгээл энэ гişүүд ч гэсэн ялгаагүй яваад одоо битэн 2-3 жил боллоо шүү дээ. Эхлээд энийг нураах хэрэгтэй. Салах хэрэгтэй энэ. Маф гэдэг чинь бол зүгээр юм байдаг. Аюулт 10 давхар эшелонтой байд. Толгойд нь хүн хөрч болдгоо. Доод талд нь хамгаалтын 10 давхар системтэй. Хамгийн доод талын хэсгийнх нь хууль хөдлөлт эхлэл хэрчгддэг. Дээд тал нь хөлддөг ийм л тогтолцоо шүү дээ. Энэ эрдэнтер болсон юм чинь энэ шүү дээ. Энэ зургийн амьд халдсан хэргийг ингэж адал болмод арга хэрэглэж хаасан явдал чинь энэ шүү дээ. Тэгээ бичсэн тогтолцоо гээд байгааг нь учир нь энэ. Өмгөөлхийн хүртэл хуйлгүй болгож яагаад энийгээ хийцгээсэн шүү дээ. Тагнуулж өмгөөлөгч хүртэл энэ юунд тагнуулчд хүртэл өмгөөлөгч ирэх өгч яагаад энэ хэргийг шийдвэрсэн шүү дээ. Нэгдүгээрт энийг нурааж аваад тэгээд дараа нь тэр хуулиудын өөрчлөлт хийх хэрэгтэй. Би та бүхэнд өмгөөлхийн хууль оруулчихад байгаа. Энийг батлаад өгөөч гэж гуйж. Энийний дараа энэ хуулийн системээ бүгдэд нь яах вэ гэдгээ ярих хэрэгтэй. Бүр үндсэн хуулийн хүрээнд. Би бол энэ шүүгч нарыг бүх насаарын төмөлийг буруу гэж хатуу үздэг. Энийн шиг буруу юм Монголд байхгүй. Тийм цаг болоогүй Монголд. Энэ бүх насаараа төмөлөгдөг оодраад энэ шүүгч нар чинь хуулийг гуйл болгож гიშгдэг боллоо. Энэ прокурорыг яах вэ гэдэг асуудал байна. Энэ авлигын байгууллагыг яах вэ гэдэг асуудал байна. Тэгээ та бүхэнтэй зөвлөдөж яваад би санал оруулж ирнэ гэж бодож байгаа шүү. Өксрүүлээд.
хугацаа бага байна. Хугацаа бага байна. Одоо энэ нэг Эрдэнтийн 49-ийн дуу тал дүүгээд нэг 4-5 хүүхэд бий л дээ. Эдгээр чинь зүгээр хэрэгцээ нь тулаад ирэх юм бол таслаа хийдэг чих чи өрн шүү дээ. Тэднэрт ямар ч хөрөнгө байхгүй. Зүгээр л цалин авдаг. Тэгэл уур хийгээл явж яддаг хүмүүс шүү дээ. Мав гэдэг юм чинь би Монгол бий болсоо. Энийг нураах хэрэгтэй. Тэгээ цаашаа энэ ажил хийж байгаа хүмүүсийг харж яана, энэ шудраг ажиллаж чадах нь уу? Чадах нь уу? Би тэр ерөнхий прокурор томлогдож яхад баг зэрэг гордож яана гэдгийг хэлсэн юм байна. Одоо харнаа. 100 тэрэм төгрөг улаан цай Монгол банкнаас гаргаад хувьтай авчихсан байж яхад тэрийг шалгаж өгөлгүй жил хоёр сар болж байна. Энийг юу гэж үсгэ? Дарж байгаа. Тэгээд юм яриад ирэхлээр энэ юм ярьж байгаа хүмүүс дээр нь эргээд ярив үсгдэг. Ийм л юм болж байгаа шүү дээ Монголд. Би энэ мафия чинь дарж ажил миний санаа амарна. Чадах хөхнээ хийн. Би Эрдэнэтэд ч цагт л үтсэн. Энийг чинь дарж аж миний санаа амарна гэж. Энэ бол Монголын ирээдүйн асуудал, хойч үеийн асуудал, улс орны асуудал. Энийг хэрхэвч газар авахгүй болохгүй. Болохгүй. Тэр хамгийн хатуу аргаар. За, гүшүүдээ одоо хууль санаачилж байгаа болд гүшүүн маань бас нэг санал хэлээд байна шүү дээ. Энэ 21 жилийн түүхэнд Монголын парламент одоо энэ хэргийг нээлттэйгээр хэлц ганцхан сорийн ганц боломж өнөөдөр олдож байна гэж. Тэр энэ боломжийнхаа хүрээнд яг энэ хэрэгтэй холбогдсон энэ санаачилж байгаа хуулийн тогтоолтой төсөлтэй холбогдсон асуултаа асуугаад байр сууриа илэрхийлээд ямар ах юм. За, нямдарч гүшүүн асуух юм уу та? Өөрөөс асуух юм уу? Нямдарч гүшүүн.